Сүүлийн үед Латин Америк, Карибын орнуудад байгалийн голомтод Зика вирус хурдтай тархаж байна. Өнгөрсөн 7 хоногт манай хөрш орнууд болох Орос улбан улс болоод бүгд найрамдах Хятад ард улс Зика вирус зөөвөрлөгдөн ирсэн тухай мэдээлэл цацагдсан. Жирэмсэн их энэ вирусаар халдварлал ургийн гажигтай хүүхэд төрөх эрсдэлтэйг албаныхан анхааруулж байгаа. Анх энэ вирус бүртгэгдснээс хойш Африкийн орнуудад жилд дунджаар 600 орчим ургийн гажигтай хүүхэд төрж байсан. Мөн өнгөрсөн 5 дугаар сараас хойш Бразилд энэ вирус хурдтай тархаж ээжүүд нь Зика вирусын халдвар авсантай холбоотойгоор 4000 орчим жижиг тархитай хүүхэд төрсөн. Энэ нь Зика вирус жирэмсэн ихэд халдварлал ургийн гажигтай хүүхэд төрдөг гэсэн таамаглалыг улам бүр батлаад байсан юм. Энэ үед Мексикт Зика вирусын халдвартай ихээс эрүүл хүүхэд төрсөн гэсэн мэдээлэл цацагдлаа. Мексикт энэ ихээс гадна 5 жирэмсэн эмэгтэй Зика вирусын халдвар авсан бөгөөд тэднийг эмчийн хяналтанд авчээ. Одоогоор жирэмсний 28-7 хоногтой 2 ээжийн ургийн толгойн хэмжээ хэвэн байгааг албаныхан хэлж байна. Зика вирус хурдтай тархаж байгаатай холбоотойгоор улс орнууд шумуул устгах ажлыг эрчимтэй хийж байгаа. Гэхдээ шумуул устгах химийн бодисыг ихээр хэрэглэж байгаа нь ургийн гажигтай хүүхэд төрөх эрсдэл үүсгэж байж болзошгүй гэдгийг эрдэмтэд таамаглаж байна.